Яруу найрагч Дашбалбар, Тэнгэр шиг бай. Шүлгийг уншсан Хосоо. Хамаг бүгдээр чамайг харааж нулимж байвч тэнгэр шиг бай. Хамгийн сайн хүмүүс гэж хашгирч ерөөж байвч тэнгэр шиг бай. Тэвчээр барагдаж нөхөд чинь орхивч тэнгэр шиг бай, мөнхөд амгалан. Тэргэнд суулгаж алтан титэм өмсгөвч тэнгэр шиг бай, юу ч болоогүй юм шиг. Хамгийн хайртай хүн чинь хаяж очсон ч харан тэнгэр нурчхаагүй цагт бөө цовдоно. Гүтгэж доромжилж бахаа ганц хангавч гүн тэнгэр хэмхрээгүй цагт бүү ай. Өвчин зовлонд нэрвэгдэж тартагтаан тулавч өн мөнхийн тэнгэр шиг бай, чи ялна. Өрөөл бусдад тоогдохоо байж мартагдавч өндөр тэнгэр дээр чинь зэлийж буйг бүү март. Яг л амьдрал чинь дуусаж явах замгүй болсон ч яадагаан алдалгүй хүлээ, тэнгэр шиг бай. Яруухан санаа мөхөсдөж хулгай зэлгээд өртсөн ч ядмагхан амьтдыг бүү тоо, тэнгэр шиг бай. Олз омог чамд үүдээ хаасан ч тэнгэр шиг бай. Олон түмэн нүрээ буруулсан ч тэнгэр шиг бай. Одод гялалзаж наран саран ээлжлэх цагт орчлон дээр аавын хүү шантрах эсгүй. Уур омог урин мунхгийг мартаж тэнгэр шиг бай. Уйтан хорвоогоос илүү гарч жигүүрэн дэлэг. Цөхрөл чамайг багалзуурдаж цөлийн чоно шиг болгосон ч цөс ихтэй хүний үр гэдгийг бүү мартаарай. Цорын ганц хүү минь бас охид минь хүүхдүүд минь цохолж ирэх үйлийн үрээс бүү зугт, бүү ай. Хувь заяатай ямагт эвлэрч тэвчээртэй бай. Хуучин цагийн мэргэд хүлээж сурсан юм шүү. Орох оронгүй болсон цагтаа орчлонг бүхэлд нь олно чи. Онцлох нөхөргүй болсон цагтаа хүнийг бас ойлгоно чи. Аз жаргал ирнэ гэвч удалгүй алга болдог юм. Аюул зовлон тохионо гэж төдөлгүй арилдаг юм. Жамаараа ертөнцөд юм бүхэн өдөр шөнө шиг ээлжлэн жаргал зовлонгийн алинд нь ч мөнх тэнгэр шиг бай. Атаатан түмэндээ мууг үйлдэвч хариуд нь сайныг бүтээ. Ариун сэтгэлийн нугад буяны цэцгэс зэлхэрдэг юм. Ямагт чиний зүй байх албагүй сайтар тунхай. Ярьж хэлэх хөдлөх бүхнээ өөрөө хян сэтгэ. Хүсэл бүхэн биелэх албагүй чандалж хорь. Хүрхийн эцэсгүй тэнгэр шиг бай, үнэнийг тэмтэр. Юм бүхэнд өөрийн цаг буй сөрөөд нэмэргүй. Юлд атгасан хүн тулаанд хэрэгтэй хуриманд нэмэргүй. Нохой болохоос өмнө гөлгийг хазаж хэмэлдэг юм. Ноён болохоос өмнө хөвгүүнийг басаж доромжилдог юм. Самуун дэгдээгчид үйлэн тавин хийг сандарч тэвдэх хэрэггүй тэнгэр шиг бай. Салхи цагаан болохоор бүхнийг хийсгэдэг юм. Саваагүй амьтдын зиндаанд бүү уна. Эрх мэдэлтэй хүн хилэнц нүглээс зайлахгүй, эд баялагтай хүн хүсэл шунлаас хагацахгүй, ертөнцийн бүх юм хэмжээтэйг бүү март. Ер цагаа болохоор хумхийн тоос шиг сарнина. Энгийн хүн ардад ээлтэй бай, хайртай бай. Элдэв бусармаг явдалд бүү орооцолд. Үнэтэй цайтай бүхнээ бусдад өгч сур бүү харамс. Үүрд оршихгүй учир тус болох үйл бүтээ. Гаднаан ямагт бусдаас дорд бай, даруй бай. Гайхуулах хэрэггүй дотроо тэнгэр мэт ахуй бай. Үг яриа хэрэггүй газарт харцаараа өгүүлж сур. Үнэн худлыг ялгах аргагүй цагт бурхандаа залбир. Өнөөдөр чамайг маргааш бусдыг хуурах хүмүүст өөр шигээ бүү итэг. Мөрийг хөөж чигийг барь. Хүү минь, хамгийн эцэст хэлэхэд нохой явдлыг дээдэл хөлдсөн тэвчихээс илүү гавьяаг би мэдэхгүй. Би мэдэхгүй..